Эй, за юу яцхан? House of the Dragon цувралын дахин нэг бүрийн хэмжээний трейлер гарсан байна. Тизер трейлер гарсан байна. За, бүрийн хэмжээ гэхээр яг нэг official бүтэн трейлер шүү, тизер трейлер тэ. Гарсан байна. За, тэгээс character-уудын poster цацгдсан байлээ. Тэрний талаар хэдүүлээ ярилцсан ямар дүрүүд гарч ийн. За, энд бас трейлер ямар ахно гэдэг сонирхолтой юм. Би трейлер нь үзэж байгаа. Тэгэд энэ оны миний бас хамгийн hype-тай, хамгийн хүлээлттэй юмнуудын нэг бол House of the Dragon цуврал байгаа. Яг хүмүүс бол Game of Thrones цуврал ингээд нөө сүүл рүүгээ амар одоо огцом унсан учраас ингээд юу яахгүй байна гэх те. Энд бол нэг тийм hype-тай биш байгаа гэх юм бол харагдчих байлаа л те. Гэхдээ надад бол тийм биш. Миний хувьд бол энэ хамгийн hype-тай юм дээр нэг хэвээр байгаа. Би энэ ертөнцид амар хайртай. Тэр Амин Жавади эргэж ирж байгаа нь гоё. Хөгжмийн зохиолч Амин Жавади эргэж ирж байгаа нь гоё. За тэгээд цуврал бол ерөнхийдөө үйл явдлыг яа номнос ерөн номныхоо ертөнцийн түүхээс жоохон өөрчлөсөн мэрсэр бол байж магадгүй юмнууд бол байгаа. Гэхдээ гайгүй бах. За энэ ном бол одоо за зин чи харагдахна. А за ингэ л альтар гэж үү те. А энэ номноос ерөнхийдөө за аудио гайгүй бах те. Микрос. За House of the Dragon цувралын үед бол ерөнхийдөө Fire and Blood гэж за энэ чинь гэж те. Fire and Blood гэж энэ номноос ер нь бол ерөнхийдөө сэтвэлж хийгдэж байгаа. За ийм том ном байдаг Fire and Blood. Энд чэнэс ерөнхийдөө сэтвэлж хийгдэж Таргариенчүүдийн Таргариенны одоо үг ин түүхтэй гэж хэлж болно. Game of Thrones дээр. Yeah. So трейлер гарсан бол happy. Өмнөх 2 видео мөн night episode 6 series review. тэгээд нөт юм байла. Трейлер байсан баха. Some trailer. Яна. Яг цаасан ч марцдаг шв. Тий, бас нэг видео сэтэд тэрэн дээр аудио сул байсан. Obi-Wan Kenobi. Yes, Obi-Wan Kenobi шв. Аудио жоохон сул байсан дуучлаараа. Дэрсэн Star Wars fan-ууд ингээд юу яадаг? Манад цөөхөн байдаг учраас цөөхөн view авдаг. Гиснэс нэрэ. Random вирус өнөөдөр энэ яриа гэж бэлдээгүй байсан юм. 100,000 subscribe та болсон байлээ. Баярлалаа. Та бүхэндээс баяр хүргэе. 100,000 гол болсон байна. Сая view гарсан 100,000 subscriber гарчээ. За удахгүй тэгээд 10 сая 100 сая view гараад 100,000 subscriber гарах болтугай. За. Трейлер үзээ хэдүүлээ. За бас character poster удаа. Хин энэ ямар дүр юм гэдэг бас хэдүүлээ ярилцъя. Let's go. За Ренира Таргариен. What is this? Brief. Mortal life. Энэ Dragonstone. За тийм ээ, Dragonstone. Дэмэн Таргариен. Миссария ажилд нь. Ото хай тавар авах шиг байна. Оо, Dragon's baby. Оо, Дэмэн Таргариен л болж байна. Valarion. Valarion. Promising to be faithful to King Viserys until he's named heir. Princess Rhaenyra. Rhaenyra Targaryen. Princess Rhaenyra Targaryen. Daemon Targaryen. Men would soon have put the realm to the torch. That's why I reckon now. And see a woman ascend the Iron Throne. Rhaenys Targaryen. Now it's the 21st Claro episode. Yeah, much, much. We play an ugly game. Yeah, baby. Olivia Cook. Alicent Hightower. Otto Hightower. Yo, энэ production бүр ямар гоё юм бэ. Olivia Cook. Sir Chris Nicole гэж хэлсэн. History does not remember blood. Yeah. It remembers names. Амин Жаватыгийн хөгжим. Аа. So fucking good, man. Yeah. Nice, nice, nice. Yeah. Юуны Таргариен House Targaryen Westeros дээр ирээд анх яснаас хойш одоо 6 Kingdom-ыг нийлүүлснээс хойш та дараа нь бүр дараа нь дур нэгддэг тийм. 6 Kingdom-ыг нийлүүлснээс хойш бол яг хамгийн эд үед одоо энэ хэр нь бол гарах ч юм л да. Эд үеийн гарч байгаа хамгийн гол нь нурж байгаа, сүрж байгаа. Тэ хамаг луунуудаа алдаад иргэний дайм аягийн юм болоо. Тэ иргэний дайм гэхээр одоо бас монголоор борсыг бол уур тэ. Яг хаас Таргариен дотор хоорондоо юу байгаад талцаад тэгээ боо юм болоод нөгөө хин нь одоо эдсэн юг Iron Throne дээр тэ төмөрсөн тэ дээр одоо суух уурчлах уу гэд. За тэрнээс болоод тэгээ боо юм болж байгаа юм бол гарна.
Анчнаас ингээд юу яага Ренере Таргарен, за Ренере Таргарен гэдэг өнгөд цаашаа бас ингээд хүүхтэн, за хүүхтэн цаашаа яах ингээд. Игээд амар гол юм над болж байгаа. Дараагийн эхнэрээ гэн хүүхт мөхт энэ төр офисер эсэ. За тэгээд юу явсаар бол Dance of Dragons болно. Одоо миний сайн яриад байгаа Таргаренуудын Civil War болно. За тэрний ер нь эхлэлийг тавьсан цуврал болж байна уу. За House of the Dragon цуврал бол одоо за 3 сезон, 4 сезон, хэдэн сезон явдیں۔ Яг эцсийн мөчн, эцсийн одоо high point гол юм нь бол яг Targaryen House-ийн одоо тарж байгаа, бутарж байгаа, хоорондоо тулж байгаа тэр epic одоо энэ Demon Targaryen энэ чинь тэрэнд бол амар олцоотой шүү дээ. Тэр бол гарах байх гэж бодож байна. За хэдүүлээ постернууд гарсан байсан. За тэгээ постернууд энэ танилцаж ярилцъя. Ямар постернууд байна? За юм. Постернууд бол цацгдсан байгаа. За энэ фоскрин уу чи Instagram дээр дагараа. За юм. Постернууд цацгдсан байгаа. За энэ бол Alicent Hightower, Olivia Cooke жүжигчин тоглож байгаа. Alicent Hightower байна. За Alicent Hightower-ийн хувьд бол хийний Otto Hightower-ийн охин юуны Hand of the King ч Otto Hightower ч та. Otto Hightower-ийн охин байна. За Alicent Hightower-ийн хувьд бол би андуураг бол юу яадаг санагдаад бах юм. Хинтэ Висерстэй суудаг бол юу вэ? За тэрийг марчаад байна. Ямар ч Висерс чинь юу яадаг байхгүй. Ренера дом өгөх хөхтэн. Тэгэд Висерс юу яагаад өгснээ дараа хатан бол анхны одоо Iron Throne дээр суух хатан болно гэж ер нь бол тооцоолж яадаг Висерс ч гэсэн тэгэж одоо залгам чалга үржлүүлэхээр заасан том одоо юу нөчөөс охин нөчөөс а гэхдээ мань хүн дахид суугаад би тэр нь Ренерата суудаг гэж санагдаад байна. Биш sorry Алисенттэй. Алисенттэй суудаг санагдаад байна. Тэгэнгүүтээ хүүтэй олчдаг. Тэгээд хүүтэй олонгуудаа хүн бас эгон бахаа нэр нь. Тэгээд 2 дугаар эгончлоо 3 дугаар эгончлоо. Тэгээд тэр хүүгээ хаан биш тэр хүүгээ биш. Тэгээд үхсэн чинь Алисент хинтээ Кристен Колта одоо сая энэ дээр бас трейлер дээр гарч байгаа. За за харуулъя. Пострик яранга. За эдлээ хаан замрааг байна. За Кристен Колса энд гарч ирсэн да. Сэр Кристен Кол гэж нөхөр байгаа. За энэ цаана. За энэ Кристен Кол гэж нөхөр байгаа. За энэ Сэр Кристен Кол бол Найт Кингсгардын одоо лорд юу? Lord of the Kingsguard. Кингсгардын том мундаг файтер. За энэ нөхөр бол эн Кристен Кол гэж нөхөр нийлээд юу яа. Кристен Кол Алисент Хайтауэр энэ хэдэр нийлж байгаад одоо Висерисиг насварсны дараа одоо хин Алисент Абшихин баа штэ Ренер Ренеро байгаа штэ. Ой амар олон нэрнүү та толгой ярьж байгаа шмаадгүй. За энэ бол Ренера Таргарен. Хиний охин. Хаан. Айдж. Sorry. За Ренера Таргарен бол Висерис хааны охин байна. За сая Висерис энэ ч ордсон те. Висерис ман хаан. Аа энэ чи Висерис. А тийм чи ингээд хинтэ Алисент Хайтауртаа суудаг байхгүй. За Висерис эхнийд нь тайлбарлая. За нэгдүгээр Висерис хаан байна. Сайн хаан тий? Ер нь бол их сайн хаан байсан. Их зөв, kind, дулаан сэтгэлтэй хүн, сайхан сэтгэлтэй. За гэхдээ зөөлөн одоо хаан байхдаа яг одоо муу хаан гэх юм уу? Муу лидер гэх юм. Одоо мань хүн юу яагаад? Төрүүлээ охинтой болчих та. За тэр нь бол бид нарыг түрүү харсан. Энэ Ренера, Ренера Таргарен. За ингээ Ренера бол одоо хатан болох те. Seven Kingdoms-ыг удирдах анхны одоо эмгтэй лидер хатан болох юм боломжтой. Висерис угаасаа тэгж заасан. За тэгээ байж итэл хин дараа нь хинтээ суугаад хүнтээ суугаад Алисенттэй сууж байгаа. Висерис би Алисент гэж санаад шүү. Алисенттэй суудаг санагдчих. Алисент төлөө өөр Алисент л ахс тоо би тэгээ санаад байна. Тэгээд одоо хиний Hand of the King те Висерис өөрийнх нь одоо Hand of the King-ийн охин. За Hand of the King бол Otto Hightower. За тэгээд суугаад тэг хүүхдтэй болдог. Тэг Aegon төрөөд хүүтэй болоод. За тэгээ байж байгаа Висерис хүүхэд за өгсний дараа бол ер нь гол дараалах үйлс нь бол бүгдээрээ хинт хэлэхдээ Ренерад мэдээд дуулгах, аав насурсныг дуулгах. За тэгээд маш хурдан Ренераг хатан гэдгийг зарлах одоо ийм мэдээж үүрэгтэй тий. За тэгсэн чинь Ренера бол одоо
хааны том хөхөн, за залхамж халаа нь учраас Dragonstone нэг эзэмшиж байгаа. Тэгээ Dragonstone Lady хийж байгаа. Dragonstone бол одоо House Targaryen-ы одоо үндсэн одоо цайдс нутаг шүү дээ, тэ. За ингээд юу нэж байгаа. Dragonstone. Яа, энэ ертөнцөс жоохон удацсан чи хил амнууд оролцсон. За тэгээд хэн бол Daemon Targaryen бол хиний тал, Rhaenyra-гийн тал, Rhaenyra-гийн одоо uncle, тэ, ага ахын. Аа ахын дүү. Viserys хааны дүү. Битгий санаа. А тэгээд Rhaenyra-д одоо мэдээ дуулгахын оронд Alicent Hightower, Kristen Cole-тай нийлээд, за Kristen Cole болон бусад хүмүүстэй нийлээд Alicent Hightower хүүгээ зарлчихдаг. Хүүгээ одоо хаан гэж зарлаад. За Kristen Cole одоо энэ нөгөө нэг одоо манай сайд сайд шиг хитэн нөхдөд байдаг шүү дээ. Small Council уу шүү дээ. Game of Thrones үздэг гэдэг мэдэж байгаа. Small Council-ийн нэг нь за Master of Coin үлээд. Нэг нь юу яадаг? Эсвгүүцдэг те ингэж болохгүй бид нар хатандаа одоо Rhaenyra одоо мэдээ дамжуулах хэрэгтэй гэдэг. Тэгсэн чинь Kristen Cole очиод хоолой гэнэ шүү дээ. За тэгээд ер нь бол Egon гэд хүүхдээ хаанаар зарлаад. За тэгээд энэчнээс одоо Rhaenyra биш Alicent Hightower, за Alicent-ийн хүү Viserys-ийн хүү Egon хаан одоо хаан гэж зарлцсан. Тэгээд нөгөө талд Rhaenyra одоо яг зүү ёсны залгамж болгоо те. Rhaenyra бол за тэгээд тэрний талд байгаа Daemon болон бусад хүмүүс. За ингээ хоёр хуваагдаад ер нь бол одоо дайм болж байгаа маа. За энэний эхлэлийг бол за би нэг амар спойлер тийм амар сүртэй супер спойлер юм ер нь амар том ерөнхий юм тэгээд цаашгаа зөндөө юм уусаа байх зөндөө юм өөрчлөгдөх би сая ганцаар мандуурсан юм жаадгүй надаас хэлэн мэддэг юмсан байгаа. За тэг энэ бол Daemon юунд байгааг харуулж байна. Dragonstone. За энэ Missaria гэдэг дүр байгаа. За Missaria-гийн за Missaria гэдэг. За Missaria-гийн хувьд бол одоо юунаас Essos-ос ирсэн. За Daemon-д одоо холбоотой Daemon-ийн spy гэж хэлж болохоор нэг юу шиг одоо Baelish хин Varys энтэрхүү тийм зөвүүн дүр байгаа. Тэгээ Sonya Mizuno тоглож байгаа жүжигч нь тоглож байгаа. За тэгээд хэлээ постеруудаа. Постер гинэ. Дөрүүдэ өргөжлүүлээд ярилцсан ямар постеруд байна. За энэ бол ингээд ийм очихтай. Тэгээд товчхон юу шүү. Сайн уу. Энэс өөрчлөх яг энэ цуврал дээр хэр өөрчлөж ийх юм яг цаг хугацааны тэр удаан өргөжлөх юм нь хэдэн сезн явж ийж ийн одоо хоорондын одоо юунд орох юм гэдэг нь тодорхойгүй шүү дээ, тэ. За тэгээд за энэ бол ингээд Alicent Hightower, Alicent их чухал төр Olivia Cooke амар гож үжигч би бүр айгаа баяртай байгаа. Olivia Cooke тоглож байгаад. За тэгээд дараагийнх нь постер бол за энэ байж байна. Ханху Prince Daemon Targaryen, за Matt Smith жүжигч тоглож байгаа. Доктор Хүү цуурлаа нөөс мэдэх бах. За сүлд Edgar Wright-ийн юун тоглосон. Last night in Soho тогсон, заавал Smorbius тоглоод амжсан. Matt Smith тогсон байгаа. За ер нь бол хин хэрвээ яах юм бол одоо Iron Throne дэрнээ суух магадлалтай тий. Уул нь бол Viserys-ийн төрсөн дүү. За гэхдээ Viserys бол одоо охиноо тий. Rhaenyra Targaryen нэг ер нь бол юу яхаар зарлцсан сонгодог. Тэгээ одоо залхамчлаа олоод сонгодог. За Dragon Rider дээрээс нь Daemon Targaryen бол лоо унаа гэсэн үг. Тэгээ энэ үед ч одоо лоо зөндөө байгаа шүү дээ. Targaryen-уудын түүхэнд бол энэ үед лоо маш их байгаа. Тийм учраас одоо луутаа дүр маш их гарна. Dragon Rider дүрүүд. За одоо хин бас өөрөөр Dragon Rider, Rhaenyra Targaryen бол. За энэ бол Viserys Targaryen. King of Westeros, Lord of the Seven Kingdoms, First of his name. Нэгдүгээр Viserys хаан. За Paddy Considine гэж жүжигч бол тоглож байгаа. Одоо Seven Kingdom-ийн 7 хаан тулсын одоо юу? Seven Kingdoms-ийг чи юу гэж орчуулж байна? Тэг ямар ч бас Seven Kingdoms-ийн 5 дахь хаан. За тэгээд юу нэг одоо олон лордууд нийлж ээж мэн хүнийг одоо саналаар хаан болгосон байдаг. Өвөө нь одоо Жихэрис 1-р Жихэрис хаан асурсны дараа олоо залгамч холоны асуулт гэсэн учраас. За тэгээ олон лордууд одоо цуглараад Viserys-ийг сонгосон байдаг аа. За энэ бол одоо Rhaenyra Targaryen байна. За Rhaenyra Targaryen Emma Darcy гэж үжигч тоолж байгаа. За Rhaenyra Targaryen-ийн хувьд бол хиний том хүү, уучлаарай том охин, Viserys-ийн том охин. За тэгээд Dragon Rider. За тэгээд мань хүн бол одоо бас юу юм? Луу ундаг. За ийм одоо мундаг fighter жүжигч юм байна. За сая бол хоёр өөр жүжигч нь тоглож байгааг нь бол бас харсан байх. За энэ дээр бол нас нь одоо за Эмэ Дарси жүжигч юм бол одоо 30 хүрч байгаа жүжигч.
За, залууд нь тоглосон жүжигчин 22-тэй. 7-8 насны зөрүүтэй хоёр жүжигчин. Нэг дүрийг одоо нэлен хоёр зөрүүтэй настай одоо хувилбарыг нь бол бүтээж байгаа юм байна. Тэр сонирхолтой. За, тэгээд энэ бол Ренеро тараг. Энэ бол хамгийн одоо чухал плеерүүд байгаа даа шүү дээ, тийм ээ, энэ ертөнцийн. Энэ цогцлын. За, энэ бол Otto Hightower. За, юу? Hand of the King. Otto Hightower. За, Otto Hightower-ийн хувьд бол одоо бас их чухал дүрүүдийн нэг ээ. Тэгээд юуны Prince Demon-тэй бол хамгийн их зөрчилддөг. За, Prince Hanku Demon нь бол Viserys-ийн төрсөн дүү, хамгийн том зөвлөхүүдийнхээ нэг, хамгийн мундаг fighter. Одоо Домогт fighter. За, тэгээ мэн хүн бол энэ хоёр, одоо энэ Otto Hightower-ийн хоёр бол хоорондоо маш их зөрчилддөг. Ийм хоёр дүр байгаа. За, энд бол тэгээ хин Recipants жүжигч нь тоглож байгаа. Хүмүүс Recipants-ыг сайн мэддэг байх. За, энэ болохоор Стивен Тусон гэж жүжигчин тоглож байгаа. Стивен, а Стив юм байна. Стив Тусон, Лорд Корлис Виларион. За, Лорд Корлис Виларион боёо The Sea Snake. Энэ одоо байж болох хамгийн cool хочтой Sea Snake. Далайн мого гэсэн юм хочтой нөхөр байна. За, Sea Snake бол House Velaryon-ийн одоо Lord Westeros-ийн түүхэнд одоо хамгийн агуу, хамгийн домогт одоо юм далайгаар аялагч юм нөхөр байдаг. Энэ бол үзээгүй юм байхгүй, туулааг үзвэл байхгүй, мундаг тулаанч, мундаг ухаантай, мундаг лидер. Тэгээ дээрэс нь энэ үеийн Westeros-ийн бол одоо бараг Essos-ийн ч гэсэн одоо хамгийн баян хүмүүсийн нэг. Одоо ялангуяа Westeros-ийн хамгийн баян хүмүүсийн нэг. За, House Velaryon бол одоо эрт цагтаа бол Targaryen House-тай холбоотой байсан. За, тэгээ Targaryen House-аас ерөнхийдөө үүсч гарч салж явсан юм. Одоо үндэс ухсаа нь бол бүр олон мянган жил ярих юм бол Targaryen-тай нэг. За, тэгээ цаашраа ингээд ер нь бол Targaryen-чуудыг бодох юм бол хамаагүй гайгүй, ягаад тэгэхээр Targaryen-чууд ч одоо хоорондоо гэрэлдэг те, ахトゥ өрчдөө үеэлүүд хоорондоо гэрэлж хүүхдтэй болдгийг юм их байсан бол Velaryon House бол тийм байгаагүй. За, тийм ч учраас одоо ингээд Essos-ос бас одоо цусалэлтсэн гэдэг юм бол байгаа. За, тэр бол бас гоё юм байна. За, дараагийнх нь юу болохоор poster character болохоор за, энэ бол Rhaenys Targaryen. За, мань хүн бол одоо Кин Жихэрэсиг одоо залгамч халайн үржлүүлэх бас одоо дөрөв юунуудын сонголтуудын нэг бол байсан. За, гэхдээ the queen who never was гэдэг одоо шалтгаан нь бол мань хүн одоо сонгогдох байсны оронд бол одоо үеэл нь Viserys-ийг сонгосон. За, эрэгтэй учраас ер нь бол сонгосон. За, Viserys эрэгтэй л учраас илүү байсан учраас сонгосон гэж ярьдэ. Илүү гэдэг одоо үдсэн гэх илүү байсан биш, илүү гэж үдсэн. За, түүнээс биш бол одоо Rhaenys хатан болж болохоор байсан, маш ухаантай юм ондаг дүр. За, тэгээ өөрөө бол Dragon Rider. За, тэгээ Lord Corlys-тэй суудаг. За, түрүүний одоо гарсан Lord Corlys Velaryon-ы эхнэр одоо бол Lord Corl хин Princess Rhaenys Velaryon гэж болж байгаа. За, тэгээд Eve Best гэж жүжигчин бол дүрд нь тоглож байгаа. За, тэгээд Sir Criston Crowell гэж дүр байна. За, Sir Criston Crowell бол одоо Dorne-ийн нутгаас ерөөхдөө гаралтай. За, тэгээд ийм одоо мундаг fighter. За, тэгээд ер нь бол тийм юу бол бишээ. Тийм мундаг Lord Mord бол энэ төр биш, зүгээр энгийн гаралтай. За, тэгээд ийм дүр байна. За, тэнд үх их юутай та нөлөөтэй, ялангуяа Alicent Hightower-ийн хоёртой бол нөлөөтэй юм их байгаа. За, нэг нөхрийн хоолойг бол ирчих хэвээр яваан да. За, тэгээд энэ бол Missaria. За, Missaria confidant to Daemon Targaryen гэж тодорхойлсон байгаа. За, энэ бол одоо Essos-ос гаралтай бүжигчин эмэгтэй байгаа. Тэгээд учир битүүлэг яг одоо яг ер нь яг үндсэн юм бүжигчин ч юм уу ч юм уу те. Учир битүүлэг spy. А, тэгээ явсаар бат ер нь бол одоо ханху Prince Daemon-ы хамын одоо ихтэлт одоо юм юу хүн нь байгаа. Daemon Targaryen. За, тийм ч учраас одоо яг энэ юун дээр трейлерын яг энд харагдчихна. Яг энэ хажууд нь. За, за, энэ ч бас харагдчихна. За, нэг юм байна да. А, тэгээ үлдсэн бол мэдээж угаасаа амар олон дүр гарах нь ойлгомжтой. А, юу яа. А, хоёр Lannister гарна. Одоо Casterly Rocking Lord Jason Lon Jason Lannister болон Cersei Highland Lannister гэж ихэр хоёр гарна. За, нэг нь мундаг Пол улс төрч, нөгөөх нь одоо Casterly Rocking Lord тий. За, хаа одоо юуны Viserys-ийн туслах одоо Grand Master Melos гэж дүр гарна.
За, Виларионы гэр бүлийн дөрүүдээс нэмж гарна. Аа, тэгээд цаашаа мэдээж одоо юунууд гарч таарна. Бусад том хаусуудаас бас нилээ хэдэн дөрүүд гарна. Сая бас юуны Барасины дүр бас юунд дээр гараа, трейлер дээр бас гараад өнгөрлөө. Тэгээ ингээд цаашаа хэн бол уус амар олон юм ба. Тэгээ зүгээр энэ зурал цаашаа нийт хэр удаан үргэлжлэх үү? Яг Dance of Dragons гэж одоо том түүхэнд болсон одоо Dance of the Dragons тэгээ энэ дан энэ юм хүртэл яг хэдэн сизон явж одоо суурийн тавих уу? Тэгээ цаашаа явах уу гэдэг айгу гоё байна тэгээ. Ер нь бол Dance of the Dragons-ийг яг гаргаал дуусчлах гэж би ч гоё гэж бодож байна. Яг нэг 4 5 сизон ч юм уу тэ. Яг гоё суурийн тавиал, яг гоё үргэлжлүүлж байвал яг Dance of the Dragons одоо дан болоод төгсөл нь бас янз бүрийн болж байгаа тэ. Өс хүмүүс нь мэдэх бах. А домгийн өвсөөс хүмүүс нь сонирч байгаа хүмүүс мэдэх бах. Тэгээ трийгэр нь яг ингээд яваад гоё. А дуусвал гоё гэж бодож байна. За тэгээ эхний анги бол 8 сарын 21-нд гарна. Game of Thrones-ийн одоо домогт найруулагч Мигель Сапочник бас юу вэ? Найруулсан. За Мигель Сапочникийн хувьд бол одоо Altered Carbon, Iron Fist, Game of Thrones, The UAD Banshee, Under the Dome, Wake Fallen Skies, Fringe, House гэх амар олон мундаг сурлууд авчсан. Game of Thrones-д бол ялангуяа Battle of the Bastards-тэй Winds of Winter хоёрыг найруулсан, Hard Home-ыг найруулсан хүмүүс бол бүр маш сайн мэдэх баха. Game of Thrones-ийн түүхэнд одоо хамгийн мундаг гэж яригддаг одоо ангид ордог 3 ангич та хамгийн топ 10-т бол баталгаатай ордог. И топ 3-т ч орох ба. Биш топ 5-т ч орох ба. За ийм мундаг найруулагчдаа найруулж эхлүүлж байгаа. За тэгээд одоо креаторуудаар нь бол одоо Ryan Condal болон George R. Martin гэсэн хүмүүс одоо оролцож алж байгаа. Гэтэ George R. Martin яг өөрөө оролцож байгаа ч гэсэн яг бүр яг showrunner бол мэдээж биш. Энэ Ryan Condal гэж Ryan J. Condal гэж уран бүтээлч бол бүр яг үндсэн showrunner нь бол ер нь бол ажилланаа. За тэгээд ийм байна. Юуны хувьд House of the Dragon сурлын хувьд л ийм байна. Та хэдэд ямар санагдаж байна? Трейлер ямар санагдав? Надад трейлер бол амар гоё юм. Production level нь ямар ч гоё юм. Production design нь ямар ч гоё юм. Өнгө нь гоё харагдаж байна. Costume design угаасаа амар харагдаж байна. За тэгээд энд dramatic нь амар гоё харагдаж байна. Alicent Hightower, Kristen Cole, Daemon Targaryen, Fire and Blood. За тэгээд бас ер нь одоо нэг төлөвлөж байгаа. Тэгээд яг хэр бүтгүүгөө бүтэмжтэй үгөөгөө мэдгүй байгаа ч гэсэн нэг юм бол ядаж ихний анги кино театрт гоё цуглуулж үзэх юм төлөвлөгөө бол байгаа. Гэхдээ хэр бүтгийг сам мэдгүй байна. Тэгээд Rusty Talks Facebook-ийг ер нь бол дагаарай. А тэгээд Instagram дээр ч гэсэн бас Rusty Ryan 7 гэдэг дагаарай. Мэдээлэл яг тэр хэдэн боломжтой болох юм бол угаасаа орно. Эхний болон сүүлийн анги гэж ерөөхдөө тооцоолоод сүүлийн анги 10 сарын 24-нд билүүдээ тарж ирсэн санагдаж байна. 10 эпизодтай. А тэгэд сонирхолтой бас нэг юм House of the Dragon цувралын эхний хоёр анги гарч 3 дахь анги нь гарах 7 өдрөөс эхлээд Lord of the Rings The Rings of Power цувралыг одоо зэрэг гарна. Одоо Lord of the Rings The Rings of Power цуврал бол нийт 8 ангитай байна. За House of the Dragon бол 27 өдөр өмнө эхлээд 10 ангитай. Тэгвнгүүт House of the Dragon-ы сүүлийн 8 анги, Rings of Power-ын 8 анги зэрэгцээ. Ерөөсөө энэ нэгтгэт нь Монголын цагаар бол одоо House of the Dragon нэгтгэд гараад Rings of Power 5-дхад байсан баг. Тэгээ 5-дхад байсан баг. Тав дахь нийт гэдэг юм шиг ээлжлээ юм бүр солиотой. Би 5-дх гэж санаад л уу санаад байна уу 3-дх гэж санаад байна уу? Санаад байна уу? Яа миний хэлэм. Гэж санаж байна. 5-дх байсан юм тий. Шинэ сарын 2-оос гэсэн эхлэн. Rings of Power. За ийм байна. Тэгээд өнөөдрийн трейлертэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Сонирхолтой мэдээлэлтэй байсан байж чадсан гэж найдаж байна. Би ч бас тэгээ өөрөө тийм амар мундаг бас мэддэг бол биш. Яг энэ House of юуны Dance of the Dragon-тай холбоотой айгүй олон юм яг story-ноос нь уншсан гэхээсээ илүү нөгөө гоё юу нэдэг штэ. History and lore гэдэг Game of Thrones амар гоё бичлэгнүүд байдаг штэ animation. Одоо нөгөө дөрүүд нь өөрсдөө дуу оруулсан. Тэд нарын ер нь бол илүү үзчихсэн. Тэнчэнээс нь илүү сайн мэддэг. Ном нь гэхээсээ илүү. За тэгээд ийм байна. Энэ үрдэл хамтдаа бүгдэнд баярлалаа. Instagram дээр дахаа мартав. За тэгээд эцэст төгсгөлт нь бол одоо хийцэст төгсгөлт нь. Таид хүсэх юм бол donation хийж дэмжих боломжтой байгаа. Donation мэдээлэл одоо энэ тавцаа. Энэ хавт something here. Энэ хавцаа байгаа. Дэмжих боломжтой. За тэгээд энэ үрээд дуусчихна. Юуны бичлэг утгагүй гарна. Доктор Шинжи бичлэг утгагүй гарна. I promise. Spoiler review орно. Бас spoiler cast орно. Тийм болохоор хүлээж агараа. Ярих юм их байгаа. Сонирхтой бол нэгж найдаж дээ. Тэгээд дараагийн өдрөөр уулзсаа баяртай.